Хаа нэгтээ тансаг анхлан үнэн үнэртэй байх чинь энэ гарцаагүй Есүсийг тэгдэг хүүхдүүдээс үнэртэг үнэр юм. Гарцаагүй Хис шавгийн хүүхдүүд та нараас маань үнэртэг үнэр юм. Өнөөдрийн номлол дээр ч мөн Есүсийн анхлан үнэрийг тээгч нэгэн хүний тухай үзнэ. Тэр хэн бэ? Хамтдаа номлолоо сонсцгоё. Дахин амьлсан Есүс дагалдагч нартаа ариун сүнсийг илгээж өгнө хэмээн амласан. Тэгээд Есүс тэнгэрт өргөгдөн одсноос хойш хэсэг хугацааны дараа дагалдагч нарт амлалтынхаа дагуу ариун сүнсийг илгээж өгөв. Ариун сүнсээр дүүрсэн дагалдагч зоригтойгоор Есүсийн тухай тунхаглах болов. Тэгээд Иерусалим хотод Есүст итгэдэг хүмүүсийн тоо баг багаар нэмэгдсээр эхлэв. Иерусалимийн цуглаанд бусдын туслалцаа шаардлагатай хүнд хэцүү амьдралтай хүмүүс ч мөн их байдаг байлаа. Гэтэл Есүсийн дагалдагчид нийт 12 хүнээс өөр байсангүй. Бурхны үгийг дамжуулах, залбирах, хүнд хэцүү хүмүүст мөн туслах хэрэгтэйгээ иймд Иерусалим цуглаанаас дагалдагч нарт туслахаар 7 үйлчлэгчийг сонгож авсан юм. Хүмүүс дундаас итгэл болон хайраар дүрэн 7 үйлчлэгчийг сонгож гинэ. Тэдний дундаас Стефан мэргэн ухаантай хийгээд ариун сүнсний тусалцаатайгаар Бурхны үгийг дамжуулдаг нэгэн байв. Мөн Бурханаас өгөгдсөн хүчээр асар олон хүмүүсийн өмнө гайхамшигыг хийгээд нүд алмайрам олон ажлыг хийдэг хүн байв. Харин ахлах дахилчид ийм Стефаныг үзэн ядаж эхлэв. Тэгээд зогсохгүй тэд Стефаныг хилсээр гүтгэн хэлмэгдүүлдэг байлаа. Энэ Стефан бол Бурхны үгийг үл тоомсордог, Бурхныг хараадаг нэгэн мөн. Стефан нь ямар гимнүгэл үлдээгүй хатал хилсээр гүтгэгдэн шүүхийн өмнө чирэгдэж очив. Стефан ахлах дахилч нар энэ хүмүүсийн ярьж байгаа үнэн үү хэмээн асуусан боловч огтхонч шалтак хэлсэнгүй. Харин ч бүр илүү зоригтойгоор Есүсийн тухай тунхаглаж гин. Хүмүүсээ Бурхан бидний өвөг дээдсээс эхлэн манай ард түмнийг аварч удирдан дагуулж ирсэн. Мөн бидний тэгтлээ их хүлээж байсан Месиа бол Есүс юм. Гэтэл та нар бүгд тэр Есүсийг загалмай цовдлон алсан. Өөрсдийнх нь хэргийг нэгэнгүй тооцсонд юудайчууд үстэй толгой нар зах мэт дуурлав. Ингээд юудайчууд Стефаныг хотын хэрмнээс гадагш гүцгэрч гарав. Тэгээд хүнд чулуугаар түүнийг чулуудаж гарав. Гэтэл Стефан үйлчлэгч тэдгээр хүмүүсийн эсрэг шалтак хийгээд хариу үг хэлэлгүйгээр тэдний төлөө өвдөг сүгдэн Бурханд залбирсан. Яг л Тэнгэр элч лугаа адил харагдав хэмээн Библиэд бичигдсэн байдаг. Эцэст нь Стефан үйлчлэгч чангаар "Бурхан минь, та тэднийг өршөөгөөч, тэднийг ч бас Есүстэй итгэхэд туслаач" хэмээн залбираад Бурханы тэнгэрт одсон юм. Хайртай хүүхдүүдээ, Стефан үйлчлэгч өөхөх хүртлээр Есүсийг зоригтойгоор тунхагласан. Стефаны үхлээс үүдэн Иерусалим дахь итгэгчид нэг газраа бөөгнөрөн амьдралгүйгээр Юудэ болон Самар гих мэт олон аймагуд руу тархсан. Тэгээд очсон газар бүрээ сайн мэдээ тарааж амьдарч эхэлсэн. Стефан үйлчлэгчийн үхлээр дамжуулан Есүсийн анхлан мөнөөр илүү өргөн уудам газруудад өмнөхөөсөө илүү олон хүмүүст тархан хүрсэн. Анхлан мөнөр газар бүрт анхлан үнэртдэгтэй адилхан хайртай хүүхдүүдээ, та нар ч бас Есүсийн анхлан мөнөрийг тээгч хүүхдүүд мөн үү? Та нар ч мөн Стефаны үйлчлэгчийг зоригтойгоор Есүсийг дамжуулсаар байна уу? Та нарыг явсан бүхий л газар, гэр бүл, цэцэрлэг, сургууль чинь хүүхдүүд та бүгдээр дамжуулан Есүсийн анхлан мөнрээр дүүрэн газар болоосай хэмээн ёроож байна.